iOS үйлдэлийн систем дээрх SkyGo application-ээр хүссэн кино контентоо хэрхэн үзэх вэ? iOS үйлдэлийн системтэй гар утас, таблетаар SkyGo application-ээс кино үзэхийн тулд эхлээд веб хөтчөөрөө SkyGo цэгмийн цахим хуудсанд хандан бүртгүүлсэн гар утасны дугаар нууц үгээр нэвтэрч орно. Үзхийг хүссэн контентоо сонгоод үнийн дүндээр дарж нууц үгээ оруулан одоо үзэх эсвэл дараа үзэх товчноо сонгосноор контент үзэх боломжтой болно. Хэрв таны дансны үлдэгдэл хүрэлцэхгүй байвал дэлгэцэнд сануулгах зурвас гарч ирнэ. Эндээс данс сэргийлэх товчийг дарахад my.cig.skygo.cig-ийн веб хуудас руу шилжих ба сэргийлэх дүн хэсэгт мөнгөн дүнгээ оруулаад сэргийлэх товчийг дарна. Эндээс та Монголын бүх томоохон банкны картаар болон QPay, Vendimen ашиглан гүйлгээ хийх боломжтой. Жишээлбэл, интернет банк хэсэг дэх QPay хэсгийг сонгоход QR код гарч ирнэ. QR кодыг скриншот буюу зураг болгон хадгалж авна. Интернет банкны аппликейшн дээр нэвтрээд QR код уншигч цэсийг сонгоно. Хадгалж авсан QR кодоо галерей хэсгээсээ дуудан уншуулахад таны төлбөрийн мэдээлэл харагдана. Төлөх товчийг дарснаар таны төлбөр баталгаажиж данс тань цэнэглэгдэнэ. SkyGo application-ы нүүр хуудас руу шилжээд баруун дээд буланд байрлах үндсэн цэс рүү нэвтрээд тохиргоо хэсэг рүү дарж орно. Түрээсэлсэн түүх хэсгээс киногоо сонгон үзэх товч дарж киногоо үзээрэй. Кино үзэж байхдаа баруун доод буланд байрлах цэс рүү орон дуу оруулалт хадмал орчуулгаа хүссэнээрээ сольж үзээрэй. Хүссэн бүх контентоо SkyGo-оос.